Иесусийн яам өнөөдөр ойжуулалт хөтөлбөр тэрбум мод үндэсний хөтөлбөрийн хүрээнд 21 сум дундын ойн ангиудад трактор за ижүүрэн услагааны системтэй хүлэмж гарт өглөө. Тэрбум мод үндэсний хөтөлбөрийн хүрээнд мод үржүүлэг, ойжуулалтын хүчин чадлыг нэмэгдүүлэх, ойн ангиудын үйл ажиллагааг дэмжих зорилгоор трактор техник тоног төхөөрөмж сум дундын ойн ангиудад хуваарлал өглөө. Трактор нь мод үржүүлгийн тэй мөн модны нүхөх хүрэмтэй иж бүрэн тоноглогдсон юм. Үүний үр дүнд мод тарих үйл явц механикжиж илүү хурдсах үйл явцад үр нөлөөтэй юм. Сум дундын 21 ой ангид албаасаар юм иж бүрэн тракторыг хүлээлгэж өгч байна. Трактор дээрэс нь анжис одоо мөн модны нүхөх хүч. За энэ бол тэр бом мод үндэсний хөдөлгөөний өрөөнд ялангуяа манай ерхэл шохнагийн үрсхийн санаачилсан тэр бом мод хөдөлгөөний хүрээнд татвар төлөгчдийнхөө мөнгөөр энэхүү 21 аймаг сум дундын ангид бол албай сарын тракторыг бол мөн одоо хүлэмжийг бол хүлээлгэж өгч байна гэж ойлгож байна гэсэн үг. Тэгээд татвар төлөгчтөө бас баярлаа гэж хэлж өгсөж байна. Нийтдээ 600 орчим сая төгрөний өртөг бүхий. За нэг трактор гэхэд энэ чинь дунджаар 36 орчим сая төгрөний өртөгтэй үнэтэй ийм трактор байгаа. Мөн 6 хэрцэг 20 метрийн хэмжээтэй хүлэмж хүлээлгэ өглөө. Энэ нь усан болон намраа гэсэн хоёр төрлийн услагаа хийх боломжтой бүрэн услагааны системтэй юм аа.